Өнөөгийн нийгэм тулгамдж буй асуудлын нэг бол согтууруулах хундаа. Тэгвэл согтууруулах хундаа гэж юу вэ? Согтууруулах хундаа нь тархины үйл ажиллагааг муутгаж, хараад байдал үүсгэдэг мансууруулах үйлчилгээтэй шингэн юм. Гол найрлага нь алкогол буюу этилийн спирт. Алкогол гэдэг нь талмаарах гэсэн араб үг юм. Монгол улсын хуулинд 2%-аас дээш алкогол агуулсан шингэнийг согтууруулах хундаа гэдэг байна. Архилан согтуурснаас учирсан эрүүл мэндийн хохирол болон нас баралт жилээс жил нэмэгдэж байна. Нийт зүрх судасны эмгэгийн нас баралтын 40%, элегний хавдрын нас баралтын 42.3%, ходоодны хавдрын нас баралтын 15.6%, улаан хоолойн хавдрын нас баралтын 10.3% тус архинаас үүдэлтэй байна. Согтууруулах хундааг хэдрүүлэн хэрэглэхэд эрүүл мэндэд дараах хор нөлөөг учруулна. Тарих, зан төрх өөрчлөгдөх, сэтгэл гутрах, ой санамжаан алдах, зүрх судас өргөсөх, зүрхний ачаалал нэмэгдүүлэх, уушиг, дархлаа сулрах, ханиад тусах эрсдэл нэмэгдэх, элэг хадуурах, элэг өөхлөх, эрэгтэйчүүдэд амархан ядрах, бэлгийн чадвар сулрах, эмэгтэйчүүдэд ургийн гажиг үүсэх, бага жинтэй хүүхэд төрөх. Архиуж эхлэх насаас залуужих тутам архин донтох эрсдэл нэмэгддэг. 15 наснаас доош бол 40%, 16-аас 20 нас бол 25%, 21-ээс 25 нас бол 10%, 25-аас дээш бол 2.5% байна. Өсвөр үеийнхний тунд явуулсан судалгаагаар насанд хүрээгүй хүүхдүүдийн 6.1% нь согтодлоо ууж байсан. 54.5% нь амсах төдий. 39.4% нь одоогоор огт хэрэглэж үзээгүй гэсэн бол тэдний эцгүүдийн 81.9%, эхүүдийн 60.1% согтууруулах ундааг хэрэглэдэг гэсэн байна. Судалгаанд хамрагдсан 10 хүүхэд тутмын 6 нь ямар нэгэн хэмжээгээр согтууруулах ундааг хэрэглэж үзсэн нь тогтоогдчихэ. 2011 оны байдлаар нэг 19197 хэрэг гарснаас 4312 хэрэг нь согтуугаар үйлдэгдсэн байна. Хүнийг санаатай халах хэргийн 72.1%, танхаарах хэргийн 53.2%, хүчингийн хэргийн 50.3%, бусдын биед гэмтэл учруулсан хэргийн 37.6% согтууруулах ундааны улмаас тус үйлдэгджээ. Улсын хэмжээнд жилд дунджаар 135-аас 140 мянган хүн, хоногт 370-аас 385 хүн эрүүлж үйлдэгддэг байна. Аливаа улс оронд жилд нэг хүнд ноогдох архины хэмжээ 8-9 литр болоход үндэсний хэмжээнд аюул учирлаа гэж үздэг бол 2012 оны байдлаар Монгол улсын нэг иргэнд 44 литр архи ноогдож байгаа нь Оросын холбооны улсаас 14 литрээр их байгаа юм. Өнөөдрийн байдлаар Монгол улсад архины 93, шар айргны 21, дарсны 14 үйлдвэр албан ёсны зөвшөөрлөлтөөр үйл ажиллагааг эрхэлж байна. Жилд дунджаар 35 сая литр согтууруулах хундаа үйлдвэрлэгдэж 15 сая литрийг гаднаас импорторж байна. Архины шил сүвнэр үү? Одоогийн байдлаар борлуулагдаж буй согтууруулах ундааны сав баглаа бараг л урлагийн бүтээл болж хөгжөөд байна. Архийг жигшиж хэрэглээг багасгахын оронд илүү хүнийг татгууз сав баглаа бодол ашиглаж байгаа нь харамсалтай юм. Тамхины хайрцаг дээр тамхины хор хөнөөлийг харуулсан зураг байршуулдаг болсноос хойш тамхи татдаг иргэд буурч эхэлсэн байна. Үүнтэй адил архины шилний гадна архины хор хөнөөлийг агуулсан статистик болон эрүүл мэндэд нөлөөлөх хор хөнөөлийг агуулсан зураг байршуулах нь зайлшгүй шаардлагатай юм а. Улмаар хүмүүс архийг жигшиж эхэлнэ. Архины хэрэглээ буурна, хүүхдүүдийн донд архины хор хөнөөлийг мэдж эхэлнэ. Архи үйлдвэрлэж буй байгууллагууд нийгэмд хандсан зөв үйлийг бий болгож эхэлнэ.